Бүрийн сумын харьяат улсын засвал алтан тулгын их зэрэг дуудахад бэлэн болсон байна. Баруун талын тэрэг өмгнээд улсын арслан оюун булд гарч ирсэн. Улсын арслан оюун булдын цолыг Өвөрхангай аймгийн бүр сум харьяат үндэсний өхөн улсын тонжимлай засвал Монгол улсын соёлын гавьяас зүтгэлтэн даш дундгийн цогцол нар дуудахад бэлэн болжээ. За ам бөгчүүд гараараа аймгийн арсан отгон төгс. Барилдаан засуулаад сонсоод хүмлээ сонсоо Уран эргэт Монгол улсын Чингис хаан багны нэрэмжит сонгон хархан хишиг барилдааны хүчит уулийн уулийн тэргүүн магнад усамгийн баруун дөрвөн сумын харьяат уснуур дэвжээний өөх улсын аврагын мөнхөтэй мандалын дэх мандан батрахын машуу гайхын шигтайгаар Орган цолтой дуудуулагч өнөөдөр жилийн баясгалантай алдар дүнэн ардын дундаас хүчитлэрэн анцгарын шалгаж шандас шүрмэс хүчит бүрдэн төрсөн энэхүү аяр цэнгэл наадмын түгээмэл жавхлан бүрдүүлэгч аяр наадмын магнат цогцолыг батруулагч улсын аврагын мөнхөтэй баярлалаа энэхүргэн баяр цэнгэл наадмын хүчит уулийн баруун талын жигүүртүага энтэн жаргалт хан сумын харьяат аймгийн арслан отгон төгсөг амдан авч алам дүмэн үзэгчтэйхэн өмнө уран ихийг уралдуудан хийж хүчин үзэн барилдыг гэвээ зүүн талын засуулууд сонсоод хүмлээ сонслоо эрхэт Монгол улсын үндэсний уухийн холбоо Чингис хаан багтай хамтран зохион байгуулж байгаа сонгон хайрхан уулийн нэрэмжит хүчит уухийн баруун талын тэргүү магнад энтэн мандэлгэр сумын харьяат хүч баян намрис свартара хэнти хандвжээний өөх улсын арслан оюун булдаа мандалын дэвх мандан батрахын ашигтай хэмишигтэй Орган хөөсөлтөн дуудуулагч нутан жилийн баясгалантай ахтам гарамгаа атар зэрэгтэй атас сойртой өмнөн хүчит алдан ардын дундаас хүчитлэрэн анцгайлын шалгарч төрсөн баяр наадмын магнат цогцолыг батруулагч өрнөн дэлгэрэх үлэмжи батрахаа саруулан сайжрах улсын арслан оюун булдаа баярлалаа хөргөн баяр цэнгэл наадмын хүчит уухийн зүүн талын жигүүртвага автангийн манхан сумын харьяат
аймгийн арслан хотын амдан авч алан үзэгчтэйхэн өмнө орон мэхийг уралдуулан хийж хүчийг үзэж барилдыг Айгуу Чингис хаан банкны нэрмжит сонгон хайрхны хишиг барилдааны 3 даваа хийж алдар цолтой авраг Монголд арслан оюун болноор хүндэт үзэгчтэй Чингис хаан банкны нэрмжит сонгон хайрхан уулын хишиг улс аймгийн алдар цолтой бөхийн барилдааны 3 даваа эхэллээ. Бөхийн барилдааны 3 даваанд улсын авраг Монголд аймгийн арсан отхон төгсийг улсын арсан оюун болд аймгийн арсан Монголыг улсын гард гончигдан аймгийн урс арсан ууган баярыг улсын зан өсөх үер аймгийн ард цаг IT хөв тус бөхийн барилдааны 3 даваанд амлжээ. За 3 даваанд улсын авраг Монголд аймгийн арсан отхон төгсийг улсын арсан оюун болд аймгийн арсан Монголыг улсын гард гончигдан аймгийн урс арсан ууган баярыг улсын зан өсөх үер аймгийн ард цаг IT хөв улсын зан төгшин баяр аймгийн зан урт насан улсын авраг Монголд бөхийн барилдааны 3 даваанд Хинти аймгийн жаргалтхан самрад аймгийн арсан отхон төгсийг амлж авсан хоёрох барилдахаар орж эхэллээ. Ан улсын арсан оюун болд Ховд аймгийн манхан самрад аймгийн арсан Монголыг амлсан улсын ард цаг залбаа бөхийн барилдааны 3 даваанд аймгийн зан төмөн амлжээ. Улсын эчин ган хуйг улсын эчин амар сайхныг улсын эчин жимэд дөрж аймгийн улсын гард гончигдан бөхийн барилдааны 3 даваанд Төв аймгийн баян жандмас мөрөд аймгийн урс арсан ууган баярыг амлж авсан хоёрох барилдаан талбайд гараад ирсэн тодорхой барьсан төрөөгүй явна. Орногоо аймгийн айраг сумын хрият бодогтын хүчит дэвжээний үг аймгийн арсан Саан улсын ард цаг хүрээд очрын ган тулаг Ховд аймгийн бодгонс мөрөд аймгийн арсан Бадан маргавыг бөхийн барилдааны 3 даваанд амлсан. Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавья Тамирчин улсын зан Айтангийн төвшин баяр Ховд аймгийн Үинц мэрэг аймгийн зан уртнасан амлж авсан барилдахаар орлоо. Болгон аймгийн хотог өндөр сумын хрият Имбралт Голд майнинг компани бүх аймгийн арсан хотгийн цогт гэрэлтэй Болгон аймгийн бэргэн гайсан мэрэг хилчин спортын ороо жигүүрүү гарант группийн бүх Монгол улсын замын сайхны өсөх баяр давж аймгийн ард цаг IT хөвдөг широодлоо. Хилчин спортын ороо жигүүр гарант группийн бүх улсын зан өсөх баяр Өвгөнгөө аймгийн харцаг IT хүүгээр 3 давлаа. За баруун талд Монгол зугаад туудлаа. Улсын зан төвшин баяр аймгийн за уртнасан хонгон дуулан сайхан үрээд алдчихж байна. Улсын эчин уйг улсын эчин амар сайхан хоёрын барилдаан барьсан дөрэгүү жива. Улсын арсан оюун болд бөхийн барилдааны 3 даваанд аймгийн арсан Монголыг амлсан энэ хоёр бүхэл улсын баяр наадмын 4 даваанд шодоо бас хоорондоо таарч барилдаж байсан ийм бөхчүүд улсын эчин жимэдэрж аймгийн арсан Сумын яваатыг амлж авсан дэлгэцний баруун гар талд барилдалтай барилдахаар орж эхэллээ. Улсын гард гончигдан аймгийн арсан ууган баяр хоёрын барилдаан барьсан дөрэгүү ява. Улсын эчин жимэдэрж аймгийн арсан Сумын яваат хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. За энэ удадгүй бас шуурхай барилдаантай хоёрыг энэ даваанд таарсан байна да. Улсын эчин жимэдэрж аймгийн арсан Сумын яваатыг амлж авсан. За гар талд Баянгар аймгийн баян болгосон мөрөд хүчит спортын орооны бүх бөхинчлөө барилдааны улсын хэмжээний мастер аймгийн арсан золпо 3 давлаа. Улс аймгийн баруун торонс мөрөд хилчин спортын ороо бүхийн овсноор гадын бүх Монгол улсын аврагс кватрын Монголд аймгийн арслан отхон төгсөөр 3 давлаа. Ардын эвсгэлийн 90 жилийн он баяр наадмын 1024 бүхийн барилдааны төрөө улсын аврагс кватрын Монголд аймгийн арс отхон төгсөөр 3 даваанд төгсөрөө дууллаа. Алси арцаг золпо аймгийн арсан төмөнгөр сая 3 давсан. Согдож өржөө дурдуураны гүйлгээд дахиад сэжэд зүүн согон сэжэд улсын эчин сангасран бөхийн барилдааны 3 даваанд аймгийн арсан өсөх баатрыг амлж авсан. Сугцсан барьсан сурагч өнтөрөө өвдөглүүлчихжээ. Улсын арцаг золпо аймгийн зан төмөн давсан барилдааныг харууллаа. Улсын эчин сангасран аймгийн арсан өсөх баатар хоёрын барилдаан өсөх баатар божигнуулаад байна. За ингэж яваад нөхөл дөрж ус магадгүй.
аймгийн оргомолсон Мариа Төгөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер хилчин спортороо говь хангай мебель компани бөх аймгийн өрсөн Сүхбаатар Олсын ичинган толгох бөхийн барилдааны 3-ын даваанд Сод Монгол группийн бөх аймгийн арсаг пүр өдөр чигмэлж авсан 2 бөх сэрүү байдлаас барилдаа өргөжсөөр явна. Олсын ичинган толгох одоогоос 12 жилийн өмнө улсын зам мегмар сүрэнгээр тав давж Монгол улсын эцэн цолыг өртөж байсан бөхөө хий зай багтаа нягт ирэн тогтмол барилдаж байгаа начин Олсын ичин амрзия бөхийн барилдааны 3-ын даваанд Сэвсгдчний тэг 16 дугаар ангийн бөх аймгийн араас Наранбаатарыг амлж авсан 2 бөхийн барилдаан барьсан дэрэгүү жобно. Хөврөнгө аймгийн уян гас Мариа Сэвсгдчний 256 дугаар ангийн бөх аймгийн араслан ган толгын барилдаан соёлогсон дөрвөлж харагдаад өнгөрлөө. Дэлгэсний баруун талд баярлалтай. Төвшин баярлааны За согдож мушиглаа. Сайхан согдож яваа зургшоо. Хөнтрөд туудсан аймгийн өрсөн Сүхбаатар улсын эчин сангисэр 2-ын барилдаан. Сангисэр начлэр нь өөрөө бас бараг ингэж барилдадаг байсан бүх ерөн сугдсан барьсан бярдаж мушигдаг. Хараар хашиж морддог, тонгордог. Хавдаруулж мэрсэн зарим үе сайхан даацтай давуулаа гүйчихдэг начин. Сайхан барилдаж байсан начин да. Олсын ичин хөгчрөнгөр бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн араас нь ям мэрэтнийг амлж авсан дэлгэцний 100 гарт талд барилдалтай барилдахаар өрчгөллээ. Олсын гард гончигдон аймгийн араас ууган баяр 2-ын барилдаан барьсан дөрөх гişээн нэг шамдахгүй байгаа бололтой байна. Олсын ичин сангисрын аймгийн араас нь Сүхбаатар 2-ын барилдаан барьцадраад эргээд өрчгөллээ. Олсын ичин амрзия бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн араас Наранбаатарыг амлж авсан 2 бөх ажиллага тулаад эргээд талбай болж явна. Таган уйг начин амар сайхан начин 2-ын барилдаан барьсан дэрэгүү жива. Олсын ичин хөгчрөнгөр аймгийн араас ям мэрэтэн нараа зүүн талаараа дөрвөн толгой барилцаад авлаа. зүүн хөлд алдаж суугаад эндээс элэг үсний өрцтэй болсон байна. Олсын ичин жимэдэрж аймгийн арсан Сумья Батнаар зүүн талаараа дөрвөн толгойд барилцаад авлаа. Сумья Бат зүүн талааны хутгах гадаа туудсан олсын ичин жимэдэрчийг. За хонгодоо тоолоо. Хонгодоо. За өдөөсөө дайруулж байгаа элэг үснээс сөрөө хонгодоо суучж байна. Сумья Бат. За барилдааны явцад гончигдон багт аймгийн араас ууган баяр 2 тус тэгэлсэн байж болцчихгүй гэж байгаа болоо да. Монгол улсын хөдөлмөрийн баатар гая тамирчин улсын зам төвшин баяр аймгийн зан уртнасан бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан гарын зөрүүлэл буцааж барьцгүй авсраад дутуудлаа. За гарын гончигдон Сорон бөхөөс бяртай арслангал амлсан дайндаванд за төвшин баяр Улсын зам төвшин баяр баруун гараа сонжигний барьсанд нэлээд лав батгаад авах шиг боллоо. Ерөн ч одоо энэ ухардгүй ерөн л уршаа явдаг. Улсын ичин сангисрынгийн барилдаан баруун талд нь толгойг нь урлаа бариад авлаа. За аймгийн араас Сүхбаатартай 3-ын даваанд үжүүлсэн барилдаж байгаа. Олсын гард гончигдон аймгийн урд царсан ууган баяр 2-ын барилдаа элэг үсний барьсан дэрсэн ууган баяр аслан баруун талдаа суугатаад авах шиг боллоо сая. За олсын ичин жимэдэрж аймгийн арсан Сумья Бат 2-ын хувьд одоо барилдааны явцад хүн тэгэлсэн бол дөрмийнхаа хүрээнд бол дахиж барилдана гэсэн дөрмийн заалт бий. Олсын арцаг хурлаж ган тулгын бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан Баатам гаравыг амлсан. За хонготоо төөсөн Олсын ичин жимэдэрж хишиг бат 2-ын барилдааныг удаашруулан харууллаа.
Монгол улсын хөдөлмөрийн баатар говь тамирчин улсын зан төгшин баяр аймгийн зан уртнасан хоёрын барилдаан барь суулаацалцаар явна. Болгон аймгийн орхонсон Мариат Хилчин спортын ороо болгон анд бичээнийх аймгийн орсон Сомья бата улсын чин чимэдэр жар 3 удаа тогтоорлоо. улсын гард ончиг дамба аймгийн орос орсон ууган баяр хоёрын барилдаан элиг усны барилдаан. Бөхийн барилдааны 3-ын давааны төгсгөл дээр говийн аймгийн 2 арслан хоорондоо таарчаад Дөрвөн аймгийн арслан Бямбадарж говь сумбар аймгийн арслан Мөнхбаатар нар 3-ын давааны төгсгөл дээр амлалгүй хоорондоо барилдаж байна. Гарын зөрүүлээд нэг тахимдаа дутуудч байна аймгийн зан уртнасан. Аймгийн зан уртнасан Шонхоровын дэврийн дээр сэргуулийн төгсгөрсөн бөхчүүдийн нэг. Сүүлийн хэдэн жил одоо Ховд аймагт ажил амьдарч байгаа энэ өнгөрөх оноос эхэлж одоо нийслэл Улаанбаатар хотод ирж одоо том газар бэлтгэл сургууль хийж барилдаж байгаа бөхөө. 3-ын давааны төгсгөл дээр тунсан 2 арслангийн барилдаан ба сонирхолтой барилдаан болондоо Дөрвөн аймгийн арсан цолтой өгт оножулдсан. Говьсумбарын Мөнхбаатар арслан Дорногын Бямбадарж арслан Хөвсгөрийн Жаргалбат болгоны цогтгэрэл арсан гол 3-ын давааны төгсгөл дээр хэн ч амлалгүй тунцгаасан. Аймгийн арсан цогтгэрэл аймгийн арсан Жаргалбат хоёрын барилдаан талбай голж байна. Улсын арсан оюун болд аймгийн арсан Мөнхөд хоёрын барилдаан Сэнжигний барьцтай арсан оюун болд нэг итгэхэд туудлаа. Улсын чин ган хоёрын бөхийн барилдааны 3-ын даваанд улсын чин амар сайхан нэгмэлсэн. Сайн хоёрын начин бол одоо ард эвсгийн 95 жилийн явгаар нэг өдөр начин цол үрдсэн. Нэгэн жилийн он жив начингууд улсын чин Сангсрын аймгийн арсан Өсхбаатар хоёрын барилдаан элиг улсны барьцтай Өсхбаатар ерөнхийдөө бас барилдааны санаа ажлыг авж өрөлдөд угаарагдан. 4-р сарын 17-нд Өвөрхангай аймгийн 10-р хотод шинэ Өвөрхангай төслийн хүрээнд 2 дахь жилдээ улс аймгийн алдар цолтой өчт үхийн барилдааны зохион байгуулах гэж байна. Энэ барилдаан бол шагналын сан өндөртэй төрөө бүх 5 сая төгрөг өсвөрүүлсэн бүх 3 сая төгрөг их шөвгийн дөрөв шилгаршилсан 2 бүх тус бүр 1 сая төгрөгийн бай шиг гардах томоохон барилдаан Өвөрхангай аймгийн 10-р хотод болох гэж байна. Улсын чин Амарцын аймгийн арсан Наранбаатар хоёрын барилдаан Наранбаатараас марсан дэрэгүүл явна. Өвөрхангай аймгийн хар орнос Мариат зэвсэгчний тэг 16 дугаар ангийн бүх аймгийн арсан оюун гэрлийн Наранбаатар 2018-нд Өвөрхангай аймгийн хамбарын натан төрүүлсэн. Аймгийн зам бонд орол гэж бөхвээ. Сасуул холын цэцүүдний яасан бол доо. Улсын гард гончигдан аймгийн хурц орсон ууган баяр нар баруун талаараа золгоо барилцаад авсан сугатаа бариад авсан да. Улсын гард гончигдан ерөнхийдөө наатам өдөр хоногоор ойртож байгаа бяртай хүчтэй арслан гэрн хандаг амлаад барилдчихъя гэсэн бодолтойгоор өнөөдрийн барилдааны 3-ын даваанд амласан байх. Улсын арсан оюун болд аймгийн арсан Мөнхөд хоёрын барилдаан одоо зүүн талаараа золгож өрөлдөхөр боллоо. Улсын чин хөгчрэн гэрийн барилдаан одоо зүүн талаараа золгож өрөлдөхөр боллоо. Зүүн талаараа золгосон улсын чин хөгчрэн гэр аймгийн улсын чин хөгчрэн гэр аймгийн арсан ням мэрднийг бүхэн барилдааны 3-ын даваанд амлсан. Одоо зүүн талаараа золгоо барилцаад авчээ. Говьсумбар аймгийн арсан Мөнхбаатар Дорногын аймгийн арсан Бямбадарж хоёрын барилдаан бас нэлээд сонирхолтой барилдаан болох баха. Бямбадарж ирсэн хөлдөн суугаад буцчих. Хэнген л ирнэ өөрийн үед болж байгаа барилдаанд бол сайн барилдаж байгаа арслан. Бямбадарж бол хурдтай бас мэхэндээ их даацтай барилдаж байгаа арслан. Баруун зүүн хөлд ордог соригтой сайхан барилдаж байгаа бөхөө. Улсын арсан оюун болтын барилдаан баруун талаараа золгоо шуудагны барьсан дөрж барилдахаар боллоо. Улсын чин ган улсын чин амар сайхан хоёрын барилдаан элиг үлсний барьсан дөрсөн. Улсын чин хөгчрөнгөр аймгийн арсан ням мэрдэн хоёрын барилдаан зүүн талаараа золгоо дан шуудагны барьсан дөрчөө ням мэрдэн өхөөлдөө дутуудсан. Хутгаад хөмрөө боллоо. Хөгчрөнгөр чин хутгаад зүүн талд хөмрөө дутуудлаа сая. 2018 онд ард эвсгийн 97 жилийн аймгийнхан баяр наадам төрүүлсэн аймгийн арсан Ямардын давуулаад
тэндээ сөрөөд хүч гаргахад нь биеэн суллаад дээр нь тусчиж байна сая. Оюун болдорсон. Давуу болж уйдах гээд болоод биеэн суллаад дээр нь дараад үлдчихэж байна. За гончиг дамбаг. Зүүн талд нь хутгалаа. Хутгаад орхон суулгачлаа. Алдар спортын ороод аян бөхийн дэвжээний улсын гард гончиг дамбаг аймгийн хурц орсон ууган баяраар 3 давлаа. Зүүн толгойн нэрсэн сутгаад хал сутгаж дайраад орхон суулгачлаа. За энэ хатуул байгаа бол тойн ууган баяраас сая. Хойш 2 хасгаал. Суулж байна. Улсын орсон оюун болтоо Ховд аймгийн ирээдүйн аймгийн орсон Мөнхөдоор 3 давлаа. За энэ хоёр үхийн барилдааныг одоо удаачруулан харуулах бах. Мөнхөд улсын орсон оюун болт хоёрын барилдааныг Голсомбор аймгийн ирээдүйн аймгийн орсон Энгтри Мөнхөд аймгийн орсон Бямбодорчоор 3 давлаа. Говийн аймгийн 2 орсон бөхийн барилдааны 3-ын даваанд хоорондоо тунсан. Сугандан сажиж хонгодох гээд дарагшаа мөксөрөн суудсан байна. За Голсомбор аймгийн Сөмбөрсөн Хариат аврагын төвлөлд сургууль Гэгшүүзан сангийн бөх аймгийн орсон Мөнхөд аймгийн орсон Бямбодорчоор 3 давсан байна. За аймгийн хацаа бүрөөдөрж зүүн давуулаа өрөө тавлаа. Улсын эчин Балдбаатарын бачиргал энэ даваанд аймгийн орсон Сумын жолооныг амлсан. Зараар нь мордоо дайрсан дагуулж баруун талд хөмрөө болгоо давлаа. Говьлт аймгийн Дөнгөлсмөн явуул Дорногов аймгийн зүүн баянсам Ариат Хилчин спортороос хүүгийн нэгдлийн бөх аймгийн орсон Сумын жолоон улсын эчин бачиргалаар 3 давлаа. За амарсан янаш шуудагны барьсан татаж нэг баруун талдаа мордох гээд туудсан. Сааргэж Заавтнасан дан шуудагнаас татаад улсын зан төвшин баяр аймгийн зан уртнаас хоёрын барилдаан. за ихэд анхааралтай байхандаа. За бүр явган суудсан байна. За татаад морсон төвшин баяр зан дагуулад хөмөрлөө. За буцаага мохтолцсон. За мөнч гоё барилдаан болж байна төвшин баяр зан аймгийн за уртнаас хоёрын барилдаан. Шатсаар илүү. За баруун талд нь тоглоо. Тогоогийн сайхан суллаад мэдрээ гаргачлаа. Хоёр шуудагны барьсан сайхан бэрдэж барилдаж байна аймгийн зан уртнаас. За хөмрөө тэндээс суйлсан. За суйлж яваад суучуудаа нэмэрд нь арай айлын төрүүлээд бөксөрөн сууч хүүгэлтэй харагдлаа. Араар нь хашаад мордсон. ойрхон барилдаа болчихлоо да. Хөгчрөнгөр ямар нэг хоёрын барилдаа. Улсын ард цагуурал өчрийн ган тулга аймгийн орсон Бадамгар 2-ын барилдаан барьж садарлаа. За Бадамгар орсон бол ер нь 2 гарын тамир сайтай шүү. Сайтай юм бөхөө. 2013 онд их хуримчлалын өдөр сөрүүлсэн үндэсний бүхийн барилдаанд олон сайшуудыг аяж шөвгийн дөрөв төлдөж байсан 224 бүхийн барилдаанд улсын эчин ган тулга аймгийн ард цаг бүр өдөр 2-ын барилдаан. За шуудагнаас шахаад очиж байна. Өвсгөлийн За улсын эчин ган уяг бүхийн барилдааны 3-ын даванд улсын эчин амар сайхныг амлсан. Улсын эчин амралсын аймгийн ард Наранбаатар 2-ын барилдаан баруун талаар онцлогоо барилцаад авчээ. Улсын зан төвшин баяр аймгийн зан уртнасан 2-ын барилдаан бол нэлээд хүч хусан сонирхол татсан барилдаан болж байгаа. Одоо давхар шуудагны барьсан барилдаан үргэлжлэх гэж байх шиг байна. За улсын эчин Сангисүрэн аймгийн орсон Өсхбаатараар 3 дуулаа. За сайхан дахимлаа да. Говьлт аймгийн Цэлс Маритан ташир дэвчээний улсын эчин Лавгсэрэнгийн ган тулга давж аймгийн харцаг пүрэв дөрж өвдөг широодлоо. Одоогоос 12 жилийн өмнө Монгол улсын эчин төлөг өртөж байсан бөх улсын эчин ган тулга 2009 оны улсын баяр наадмаар дөрөв давж 5-ын даванд улсын харцаг пүрэв өвдөг ширөөдөж байсан. Хий зай багтаа нэгт барилдаантай цочоо багтаа сайн барилдаж байгаа начин.
За толгой зөрүү шууд нэгэрсэн ганцхан толгой зөрүүлж түрээ давж байна. Мөргөд арчиж байна. Соловын ундрах компани холсын арц өрөд очрын ган толгой аймгийн арсан бадам гараваар 3 давлаа. Саяхны нэг барилдаанд 2 начин хоорондоо таарч Улсын зан төвшин баяр аймгийн зан ортноос 2-ын барилдаан баруун талаар золгосон шуудагдсан барьсан дөрчээ. Улсын зан төвшин баяр аймгийн зан ортноос 2 Саагаан хоёрын начин улсын начин амар сайхан 2-ын барилдаан ч мөн дахин барилдаж байгаа харагдан дөрвөн хоёрын начин таваа дэвж харагдсан. Барилдаан их хараа бол за зайлаад мушиглаа арга шанс уулгачлаа. За ийм л их богинохон занд мэдрэмжтэй гоё зайлж босгоод авч байна. Болгон аймгийн солингосон арид Ньюмайнд компани болгон анд бичээний улсын начин амар сайхан давж улсын начин ган хоёрыг авдаг ширээ одлоо. Хоёр ширэлдэн дараалаад унч удаан хоёрын начин Холсын арц өрөл очрын ган толгой аймгийн арсан бадам гараваар 3 удаа бадагтоорлоо. Улсын начин амарцын аймгийн арсан Наранбаатар 2-ын барилдаан барьсадарлаа. Сэвсэгтчний 16 дугаар ангийн бөх аймгийн арсан оюун гэрлийн Наранбаатар 2018 онд Дөрвөн аймгийнхан баярын наадам төрүүлсэн. За аймгийн арсан цогтгорол аймгийн арсан Наранмандах 2-ын барилдаан Жаргалбат 2-ын барилдаан 3-ын давааны төгсөлдөр үлдсэн. Улсын зан төвшин баяр аймгийн зан ортноос нар баруун талаар анзааглаа. Аймгийн арас Наранбаатар өвдөл дагвар шуудагны барьсан дөрсөн гэр намарсын янчингийн онцлоггүй их босоо өрөлттэй барилдаг юм бөхөө. Улсын зан төвшин баяр аймгийн зан ортноос 2-ын барилдаан барьсадарлаа. Улсын начин амарцын арсан Наранбаатар 2-ын барилдаан барьсадарлаа. За 3-ын давааны төгсөлдөр тонсон 2 арслангийн барилдаан аймгийн арслан Жаргалбат дагвар шуудагны барьсан дөрсөн. За Жаргалбатын өвдөл бөхийн удамтай Монгол төрийн баярын наадам 5 удаа төрүүлсэн. Завсаргүй 5 жил дараалан төрүүлсэн алдар түүх даяар дурсагдах далай дэйн дархан авраг дарийн дандин аврагын одоо утмын бөхөө. Хөвсгөлийн дулааны станц төрийн өмчт компани нэр дээрээс барилдаж байгаа. Дагвар шуудагны барьсан дөрчээ. Цогтгорлоор самбал бөхийн самжуудаа барилдаан бас олон төрлийн барилдаанаар барилддаг мэдрэмж их сайтай бөхөө. Улсын зан төвшин баяр аймгийн зан ортноос 2-ын барилдаан зүүн талаар анзуулгад давхар шуудагны барьсан дөрлөө. Толгой зөрүүлэх гэсээр бол зөрүүллээ дээ. Аймгийн зан ортноос аймгийн арсан Жаргалбат аймгийн арсан цогтгорол 2-ын барилдааныг Жаргалбат арсан дагвар шуудагны барьцтай байгаа. Улсын начин амарцын аймгийн арсан Наранбаатар 2-ын барилдаан Саралтай бэртэ начинтай бол сайн барилдаж байна зүгээр аймгийн арсан Наранбаатар.
Зүүн талаар онцлогоо шуудагны барьсан дөрсөндөө за барилдаж өргөө суугдсан барьсан шигшиж өргөө дутуудсан. За баруун талдаа суугдаа чэйжинсхөө явла аймгийн арсан жаргалбат. За баруун гартлаараа давуулаа зодогных нь 10 метр сатхавраад авсан аймгийн арсан жаргалбат. А 4-р сарын 20-нд Монгол өхийн өргөнд чөлөө түхийн алтан үеийн шигшээ багийн дасгалжуулагч Монгол улсын гавьяа дасгалжуулагч очрын Сэрэн давгийн нэрэмжит аймаг зэргийн цолтой хүчит 256 бөхийн барилдаан Монгол өхийн өргөнд болон 4-р сарын 27-нд Дундуг аймгийн Эрдэнэ далай Самынхан ард түмний бахархал улсын төр нийгмийн нэр зүтгэлтэн морь төтрөөдийн жанжин хошууч генерал Монгол улсын зан жимдийн миждийн алдрыг мөнгөчүүлэх Монгол улсын заан цолон дундгэл үзүүлэх Улс аймгийн алдар цолтой хүчит 256 бөхийн барилдаан 2009 оны 4-р сарын 27-нд Монгол өхийн өргөнд болон шуудагдсан барьсан баруун талдаа мордож таарад мэхийн гүйцээлээ. Импрал группийн бүх аймгийн арсан удгийн зогтгөрөл аймгийн арсан жаргалбатаар 3 давлаа. Улсын эчин Амрцын аймгийн арсан Наранбаатар 2-ын барилдаан Наранбаатараас зүүн талдаа суугдсан байдалтай барилдаа үргэлжилсээр явна. Зүүн хавирлаа. За болон аймгийн хотог өндөр сум харьяат Imperial Gold Mining компани юу аймгийн арсан цогтгөрөл аймгийн арсан жаргалбатаар 3 давсан. Улсын эчин Амрцын аймгийн арсан Наранбаатар 2-ын барилдаан нэлээд удаа аширч байна. Аймгийн арсан Наранбаатарыг даван дамсан. Улсын зан төвшин баярын хувьд давхар шуудагны барьц авч өрөлт харуулж явах шиг байна. Төрсөн ахын аймгийн зам бонд хорол гэж бас ах дүүсээрээ барилддаг мөгчүүд бий. Амар заяа начинтай бол тун тэнцүүхэн сайхан барилдааныг үзүүлж байна. Давхар шуудагны барьсан дөрсөн дүрээ тгөөлөө баруун талдаа суугдаа барилд нагуулаа мошигсан. Ховд аймгийн үеийн цэс мөрөд өх аймгийн зан ортносон улсын зан төвшин баяраар 3 давлаа. Сайхан төвчээртэй барилдлаа да төвшин баяр зантай. Давхар шуудагны өрсөлд хөөж явахт дагуулж мушгаад өвдөглүүлж байна. Ховд аймгийн үеийн цэс харьяат ховд өхин дэвчээний өх аймгийн зам Баатарын урднасан улсын зам төвшин баяраар 3 давлаа. Хэдэн барилдаан дүлэр нь тогтмол жигдхэн сайхан барилдаж байгаа. Өвөрөн аймгийн хар орон сум арай зэвсэг төчний 16 дугаар ангийн бүх аймгийн арсан оюун гэрлийн Наранбаатар улсын эчин амар заяагаар 3 давлаа. Чингис хаан банкны нэрэмжит сонгон арихны хишиг барилдааны Дөрвөн даваа хэлэхэд бэлэн болоод